Дилкана. Чи? А? Зүгээр яахгүй л дээ. Зүгээр жоохон тань байна. Оо, гайгүй яас. Хүрчин үү? Гайгүй шүү. Хүрхээр байна. За шууд ирэх юм гарчихсан шүү дээ. Чи харин тий. Энэ дэр халтраад яах вэ? Нөр юу юм бэ? Дандаа. Чи айгүй тийм ирэсгтэй юм. Ээ. Юунаа таараа донаа. Аа. Зүгээр л орно шүү. Аа, ингэж. Ай, тэгээд. Дэшнэ хөрхгүй шүү дээ. Дэшнэ. Зааж та. Яах вэ? Энэ дэр дахиад тийс амжиг дээр хөө. Аль. Аа, чи бүр алхахыг хүсээ. Аа, цаа дгөө догтх юм уу? Энэ дэр тавих юм уу? Хөөдөн дэр энийг бүр хэцүү шүү дээ. Өө, чи тэгээд төвшөөд. Кемээс кэн алхаж чинь кэнэ алхаж чинь. Ёй, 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 ёй. Натиргэш шүү. Дэмэт яах вэ? Чи болохоор ингэж тавьж өгөх гээд байгаа л надад. Зүгээр л амдаар нь алхах. Зүгээр ингэж алхах юм байна гэж байна. Ёо. Төвшөө ингэе гэдэг байхгүй. Энэ дээр энэ цагааныг тавья. Тэгээд чи гар гэдэг. Тэгэл ингэж яв. Зааг дот авах юм шиг хөлдөнд нөрөө үйл заа. За боли боли амар авасны юм. Наача амар. Зайхан тэгээд. Юу гэсэн юм бэ? Тэ яах юм? Чи юм намхан байсан юм уу? Дараач та. Аа. Өндөрөөс дахиад нэг. Чи өгшө хөгшилсэн шиг фит тодлоо үсгөө. Та байна. Аа, үгүй ч. Тэрнээсээ барайд муу. Би яац. Чи фрэнцгээд нэг өмд хэлэг барах. Өмд. Бөөнөр. Бүгсэн дээр хэрэггүй. Ингээд ийм байхгүй. Энд ч нэг ингээд нэг фрэнцгээд тэн ч нэг ингээд кермат. Ийм том. Оо, ариг хэрч. Төрсөн өдөр мөн юм уу? Мөн шүү дээ. Мөн гэсэн шүү дээ. Happy birthday to you. Happy birthday to you. Аа. Ой. Төрсөн өдөр гэсэн шүү дээ. Төмөр төрсөн. За. За үхлийн гэжтэй. Яа яа. Та хатлаа та. Аа, анхныхаа бүрийн жиний кино хийсэн учраас анхныхаа кино авчаас нэг баяр хүргэе. Аа, баяр кино баяр таа уулзсан. Өөрөө нэр савтын урам бүтэлхөөр ингэж хэний бёртэй. Эхний одоо баяр нэрэж төрсөн өдрөд би төрсөн үйлээ шатлаа. Иргэлцээ явцгаа. Энэ зөв эсвэл яах ч юм би өрөөс санаанд орсон юм. Тэгээд байлтах ч юм уу гэсэн. Эсвэл бол хатлаа ингэж нүрдэг их ч юм уу. Айдаг болсон. За баярлалаа. Найзуудаа баярлалаа. 1 hour later. Ой, тут я амар өрөвдөлтэй юм бэ? Ингээ харсан ч Эвэдэ эв. Сэнтүкэ гэдэг нь болохоор юу юм бэ юм аа? За уншаарай сэнтүкэгээ чанх яадаг яадаг юм мэдээд авъя. Уулын хариу дээр нөгөө цастай байдсан шүү дээ. Аха. Тэр нь хайлаад. Тэгээд аршин болд юм шүү дээ. Тэнгүүтэ борооны ус танилээд. Аха. Цэнгэр гадраас нийлсэн ус юм уу да? Аа. Тэж амарч шүү дээ. Яа юм бэ? Баярлаа. Араас нь ус өгөхгүй. Ус аа. Тэгээд үгээ тэгсэн чинь тэгэж тэгэж. Ус биш аршаан болох уу? Одоо яг энэний араас аршаан дуучмаар байх юм. Ам цангадах юм. Энэ 4 номер. Энийг одоо нэр нь одоо юу их вэ? Аа. 4 номер нь яа дэ? Энэ 15 номер нь одоо эмчилгээний зориулалттай юм байна. Вау. Хатаатны. Хатаатны. 4. Шахмахтай. 4 нь болохоор өдөр дутсан мэрэг. Тэгээ төвшөө. Аа.
Арай турах ус байгаа юм шиг. Зам. Яа хатаатны хатаатны өрөвсөлтөө шаргалтаа хийдэр усуд. Бас нуу юу яадаг гэсэн. Хордоо марлаг тайхад юу яадаг гэсэн. Ой тийм үү. За одоо бүр юм ярьсаа үгүй. Төвшөө гисэн түкё. Тэгий анда. Номер 4 өдөр тутам хэргэлээ. Номер 17 эмчилгээнд зориулав. Эрхэм таны хадаад авцдаг бол. Эмчилгээний 17 гоо угаарай. Эмчилгээний 17 гоо угаарай. Адуу нааша хийгээч. Айтай хамттай зөлөгвэй. Хүүш хүүш хараач. Хүний уудаг уснаас гоё шүү. Тэр талгаа амбаа. Оо. Йоо. Оо. Йоо. Бүр ингэж хөөсөн юм уу гээш. Йоо. Тэр бүр ингэж цаа ойр. Ташкент. Ташкент ирэм. Йоо. Хаанаар ятсан бэ? Биш үү? Ямар ч зүйлээр яриагүй зүгээр. Зүгээр санаанаасаа борч. Ташкент ирэм гэдэг үстэй. Йоо. Турк ээ. Аа, тишкүри дээр юм гээд юм уу? Тийм, тишкүри дээр юм. Тишкүри дээр гээд дээр юм. Йоо. Дэрчи үлэ би үсэд юм лөө. Йоо. Туркар би үсэд юм юу? Тэр гоо цаа үсэд юм гэдэг хэлээд. Үсэла. Энэ хараа ерөөс мартахгүй байхгүй. Тэ үнэхээр үлэн үн шүү. За, турк цаа. Аминда хайртай юу? Туркер ч ачик гэдэг үлөө дээ. Ачик. Кри дээр юм. Ачиг дрим брам. Зүгээр аим сошлоо тэ. Өсөд нь баярлаа. Өс чи юу чи юу ачаа. Ачиг гэдэг ухаа. Орсоор өсөд ийн гэдэг юм үү? Орсоор уу? Тий. Я понимаешь юм уу? Аа чиш. Понимаешь гэдэг чи ойлгож байна уу гэсэн үг. Тий, тэгэл өсч байгааг ойлгож байна уу? Гизээ заагаад байна шүү дээ. Аим том бүдүн гэсэн понимаешь. Та ирхэм байх уу? Хоолоо давтан халааж идэхэлчихсэн гэдэг. Та нар хоолоо барахгүй бол хоолоо халааж идсэнийхээ дараа коккосарша. Аа. Би өнөөдөр ч юм авахгүй байна. Ахгүй. Энэ исто нохон бас шиг нэ. Зүгээр энэ мэд. За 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 чинийх нь. Бид хоёр эсэнтүкид ажилладаг заяо. За. За та хоёроор ингээд одоо аудишнд оруулж ий. За. Одоо тэгээ та хоёр энэ усыг маш сайхан одоо сурталчил чадсан хүнийг шалгах. Амархан амархан амархан. А за за за. Та хоёр нэг оролж ирдэм байж тээ. Маш сайхан бүтээгдэхүүн оролж ирж байгаа юм байна. Тэгээ өөртөө би мартаж ирсэн зэрэг. Тэ. Маш сайхан бүтээгдэхүүн оролж ирдэм байна. Бид нар одоо монголчууд бид нар кавказ явах шаардлагагүй болсон байж тээ. Амар фэлдэг тээ. Та хоёр үнэхээр сайхан эмгтээчүүд байна. Та өөртөө уудаг уу? Өөртөө энийг уудаг л байх та бодвол тэгээд энд зүс тарай нэг хөөх харагдчихэд. Йоо! Аа. Энд болох юм биш үү? Мангар хурд нэрхгүй шүү. Бид энд ачгүй биш үү? Тэгээд одоо. Тэгээд энийг яг яан гинэ? Ариун амин шүү. Энэ бүтэн. Жин жин жоо. Тэ эсрэгээ. Одоо чи Ярсан дараа. Энэ яан гинэ? Бүр яа яваад яа гэсэн цараад тэ. Би яасан ч яа. 1 hour later. Хагцшгүй амтраа. Чиминими. Хагцшгүй эсвэл төгөө. Чи тоолоо. Яг эхлэх юм уу? За эхлэе. За мөөгөөс хөлгөө гитартаа уугаар. Нэг би өөрийгөө хараад талтай. Зүүн харагдчихсан. Яа ингэ өнгөсчүүл бас өөртөө ихтэй болох болох чинь бол. Йоо! Йоо! Ой! Загсцгоо нэг шиг шиг. Хөөр. За одоо. За одоо ингэн зөө. Одоо трейлерээ нэг харчих зөө. За тий. Бүгдөө трейлерээ үзээ. За трейлерээ үзчихэд одоо энэ трейлер дээр гарч байгаа эмэгтэй хүмүүсийг төвшөө өтер дөрөн. За. А эрэгтэйчүүдийн Dual Gun Arena 2. За. За. Ойлгосноо. Тэгээ наашаар. Энд ч. Nice. Wow, very good. Одоо чинь миг тавих хэрэгтэй байна. Харанда байна уу? Ятрагатай байна уу? Эний дөрөн шүү. Би чамд шууд нь зөөдөг. Чи дэний зөөдөг. Тим ятрагатай юм.
Гүй юу ягач усан дэвчээд ирэч. Цэрэг ана гэдэг. Цэрэг ана. Бош нөгөөтгийн хойлоо хийдэх үү? Харцдаг нь. За тэгье. Тэ? А энэ хоёр болохоор яг нөгөө барлчих. За. Окей юу. За. За тэгье. Би чанд нэг бол цэрэг татан хуц. Эсвэл чөлөөлөх хуц зүүдэг шуудан зөгчиг. Ядрагатай байна уу? За стоп. За. За ойлгосон уу? Окей. Юу гэнэ би чанд нэг бол шуудан зөөдөх хөхөн. Нэг бол чөлөөлөх хуц зүүдэг зөөдөг эмэгтэй шиг. Ядрагатай байна уу? Ядрагатай байна уу? Орон дээрээ. Би арай жоохон хэтрүүс тагтад нөө найрчихаа. Би тоглолтод дарах уу? Нэг 10 хуваар дарчих уу? 15. 20 хуваар нэмэх хэрэгтэй байна шүү. Аа за. Нэг 2-3 и би ч юм. Чөлөөд хувц зөөдөг. Нэг шуудн зөөдөг юм хэрэгтэй шиг. Ядрагатай байна уу? Түсдлийн нүд ямар ийсэн? Аймруу. Ай хөрхөө. Дахиад нэг хөлмөр байна. За дахиад нэг найрлагчаа дахиад хий. Дахиад. Бичиант. Шутан зөөдөг. Чөлөөд хүнс зөөдөг. Эмхтэй шиг юм ядрагатай байна уу? Уугаа. Дондор шал өөр юм биш үү? Ой, тэр өрөстөд таарай. Хувийнхаа юм яаж барьсан те бүр? Тий. Чи өчгдөр нэ бай. Би чамд шуудн зөөдөг. Зарлан дуудах хуц зөөдөг. Ядрагатай хүн шиг байна уу? Өдөртлөө байж чи. Өдөртлөө байж байла. Басу. Сүлэг тэр хариу. Ой, наач чи. За, за. Болбош гэж. Энэ үеийнхэнтэй ажиллах. Цэргийн шинэ арвар бид эхлүүлэх болно. Аа, энэ үеийнхэнтэй ажиллах цэргийн шинэ арварыг бид эхлүүлэх. Бид эхлүүлэх болно. Бид эхлүүлэх болно. За. Ариун. За, 1 2 3 яа. Аа, за, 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 холбоош гэж тэгэхээр яг урд нь. Энэ үеийн залхуустай ажиллах шинэ арварыг бид хэрэгжүүлэх болно. Чи яг Лени шиг хэрэгжүүлэх болно. Чи Лени шиг хэрэгжүүлэх. Эхлүүлэх болно. За. Энэ үеийн та ажиллах хамаагүй. За. Дөбл дөбл 2 зүгээр зүгээр чи дарга шиг л авах хэрэгтэй байхгүй за энийг зөхөр за би энэ ойрдон зөө за зөхөр за энэ үеийн хинтэй ажиллах шинэ арга барилыг бид хэрэгжүүлэх болно аа баталгаатай ганц удаа хэрэгтэй юу аа өөр танаа надаас юу хүсэж байна тэгээд за за чи юм хүсэж ичихгүй байгаа бол хайр гээл тэгтэн зүрлэх хэрэгтэй байна. Чи тэрэн дээр хэрцүүс юм би өгөх юм. За чи яа гэх вэ? Гэртэл биш үү? Гэртэл биш үү? Тий, гэртэл биш гэж болох юм байна. Гэртэл биш үү? Та манад биш үү? Хаа ч гэж. Та өөрөө манад биш үү? Өөрөө манад биш үү? Та өөрөө хэр? Та өөрөө хэр? Өөрөө хэр? Яг тийг ба. Чи энэ хүмүүсээс ичихгүй байгаа бол хайр. Ямар тийм юм бэ? Нэг нь хайр хилэлтэй нэр өгөө энэ ажиг нь юм чи чи хүмүүсээс ичихгүй байгаа бол хайр таур манад гаш таур яач чи за ингэж ингэж хэлнэ а юу би өөрөө штэ таур штэ таур гэж таур гэж хэлчих юм өөрөө таа чи өөрөө хэрэгтэй штэ за чи чи энэ хүмүүсээс ичихгүй байгаа бол хайр Юу яа гэвэл би гэртээ биш тээ. Та хоёр яриа чи. Заа басуу. Сайнх гоо сүлэх болсон. Тэгтээ. Тэнд чи юу гэж ярьлаа? За би хэлэх гэж байна. Харин юу гэж альтруу фантаз. Би чамд шуудн зөгчөг юу шиг харагдаад тийм үү гэд хэлсэн штэ. Гүү. Гүү. Зүгэл мингтөх харагч байна. Ирлээ. Зүгэл мингтөх юм байна. Би чамд нэг бол цэрэг татан хуц. Эсвэл чөлөөлөх хуц зүүдэг шуудан зөгчиг ядрагатай байна уу? Гүү.
Тэгэхдээ муу нь. Шуудан зөгч харагдаад байна. Шуудан зөгч ядаргатай байна уу? А ядаргатай байна уу? За тийм. Ядаргатай байна. Яасан? За. Яасан? За. Би чам шуудан зөгч санагдаад ядаргатай байна уу? Ядаргатай байна. Яасан? За дагаад нэг дөвж авч. Би чамд нэг бол цэрэг татах хуц эсвэл чөлөөлөх хуц зүүдэг шуудан зөгч ядаргатай байна уу? Ядаргатай байна. Яасан? Апкасын нуруунд 800 жилийн турш эргэжсэн ус. 17 мая. За одоо ингэ. Одоо ингэ. Дөрүүлээ. Үй яаж ийн? Зогсчлаа. Одоо дөрүүлээ ингэ. Яг юун дээр 9 зүгт дээр гой гой нэг нэг ишлэл хэлээ зай. За, тиймний тиймний 9 зүг гэдэг ч юм уу. Тиймний тийм гэнгүүт нь арталт нь 9 зүг рекламын төгсгөлийг залгаал ингэ. Эрүүл мэндийн аршаа. Гэтэл жоохон тэр нь хамгийн фан байх хэвээр байна. 9 зүг гэдэг шиг үү? Аа, гэдэг шиг л хэлэх гээд байгаа юм шүү дээ. Тийм. Одоо хаад наадах руу чимш хараа. Одоо наач бол энэ рүү очих. Аа. Одоо үгүй ер нь тийм үү? Тийм. Одоо дөрв одоо эрүүл мэндийн ундаа гэдэг нэг амар толгой төрөө бидний холбож малбал хилээдсэн шүү дээ. Тийм. Яг тэр үнэ. Алтан бад гойцаа гэдэг шиг үү? Yes. Аа, за тэгээ. Аа, яг ингэж шинж ярих нь. Доош, жоохон доош. Өшөө, жоохон дээш. Хитрүүлчихлээ. Аа, яг ингэж байна шүү. Монгол төмний эрүүл мэндийн Мишээ, чи юу яач? Цаашаа харж байгаа дандаа эргэж хараад хэлээ. Монгол төмний эрүүл мэндийн унаа. Унаа эсвэл гэдэг шиг үү? Гэдэг шиг. За. За, артлын бэкграунд нь болоо. За, мөг эхлэх гэж байгаа юм бэ. 1 2 3 явсан. Монгол төмний эрүүл мэндийн ундаа. Эрүүл мэндийн аншаан гэж тий. Оо. Амар гэрчиж өглөө чадлаараа дэмжлээ шүү дээ. Чи ингэ нөө яг аршин болоо зөө. Ингэ гэрэл мөр аваад суулцааш түр ингэж үгүй. Кавказын нуруунаас Монгол төмний гимчит хэр. Эсвэл түүх аршан хүрлцэн ирлээ. Эсвэл гоо. Аа. Аа гоо өөр өөр. Гоо гоо. За одоо харина. За бацаа дэ үзье. За тэгье. Миний гоо явсан баха. Бас гоё. Аринад хөрөгчөнд эсэнтүки байгаа. Тэгээ эсэнтүкигээс дөлгөөнөө явсан би бодоодох юм. Дөлгөөнөө 4 номер барьчих. Тэгвэл ашаана өгч гэж биш. 4 номер гинэ. Кавказын нуруунд 800 жилийн туршид эрдэсчсэн бас 4 номер. Кальца, натр, бронз зэрэг 30 төрлийн эсмэн. Ирүүлээ цэвэр хадаад эсэнтүки. Би яг Япон хөтөчиг яана. Жохон дүүл цаашаа. Жохон цаашаа. За. За одоо наашаа ингэдэ. Арай, ашиг ингэч тээ. Харин таарах гэж. Банд банд. Манайхаа том ч гэсэн хэргэлдэг. Аа, эсвэл. Чи чи. Чи уу? Айлхтаар. Сөрөнгөс ахтүүлэр. Манай сөрөнгөс би яа юугаар. Тэг бүжгэлж байгаа цаашаа. Бүжгэлж байгаа. Наач ч гэсэн гоё болж байна. За. 1 2 3 И. Манай сөрөнгөс охидүүд бас хэрэгэр эдэг. Та бүхэн сонирхоод үдэрээр. Яа дэлгэн гоё болчихч би араас нь чоё дэр гэж хэлэхэд яг ингээд хэнийг яг ингээд дуусан гот нь та хоёр араас нь яг ингээд юу карат ороод дэр. За тийг ард нь дээр бүжгэлдэг байх хэрэгтэй. Тэр дууга дэмжээл өвчтэй. За тийг. За 1 2 3 И. Эсэнтүки сөрөнгөс агдууд бас хэрэгэрдэг. Та бүхэн бас хэрэгрээ үзээрэй. Гоо сайхан мас гоё баридаг. Кавказын нуруунд 800 жилийн туршид эрдэсчсэн бас 4 номер. Кавказын нуруунд 800 жилийн турш эрдэсчсэн бас 17 номер. Яа, тийм. Тоос хүлээгээд мушталтаас дуусахгүй. За, одоо ариун нэг. Яа нэ одоо ариун маш их. Одоо Африк хотод нөгөө нөгөөдгөө хилдэт энэ нөгөөдгөө. Наач гоё юм шүү. 17 4 өгчтгээ зүр. Өчиг ихе чиг ингэ яваа заяа буцаад ингэ гараад ирлээ гэдэг. Сайс.
Дорсоо. Дорсоо. Ийм гоштой. Тэгээд ингэж явчаад дараад нэг яваад тачи. За. Өө би иймэр явахгүй. Аа за. Төрөнгөөр энэ буу эмхтэй цогтоогороод одоо. Тэш тийхгүй шүү. Чи яагаад эмхтэй цогтоо гэсэн? Чаан хоёр гадуур тэгэлж штэ. Ариун цогтоо. Нэр одоо зөте ариун цогтоо гэвэл гоё юм шүү. Ариун цогтоо. Йоо нэр. Ариун цогтоо. Би бүр цогтоотой адилхан байжсэнс нэрээ. Зүгээр эрэхтэй болсон л юм шиг цогтой адилхан жижигтэй адилхан гэсэн бол яах вэ? За. За төвшөө. Чи яах юм? За чи. Йоо. Йоо. Чи надад ашиглан нүдтэй болоо. Чи на ой на ашиглан бүр чи чи биш ээ. Нэх мутуу юм. Наач энэ яг эндээ хадааны гүрэлтэх. Яг тийм ч хадааны гүрэлтэх хөдөлгөөн сайжнаа. Дундуур нас сулхаас болох унгаад авах тийм. Төвшөө юу ч хийж нэг нь онгосон нэгэд нөгөөтгөө. Төвшөө чи бүжилтэй заав. Онгосон явлаа. Дөрөө. Сайн хөдөлгөөнийг зогсоо. Тэ төгсрөлн заяа. Аа хоёрын л гээд байц. Тэ тэ хоёрын гээд харуулла дэр 10 дэр. Ингэ штэ. 10 дэр нэг яг 21. Таа. Йоо. Йоо ээ заа зү. Хөөх бид төвч яа тийг ингэж бүжиглэх юм бэ? Йоо. Йоо сонь бүжиглэх. Мэр мэр давч юм уу? Хөдөлгөөний зэрлэг эвсэлтэй байна. Баарн. Баарн дэрс төвшөө хоригдсон штэ. Гэхдээ нэг гэрэл нөгөө асч утраад байгаа болохоор амар сайн мэдээ. Мин чи одоо тэр өөр барууд дээр юусэн. Нэг гэрэл нь асхад ингэж байгаа. Нөгөөгөр л асч байгаа. Зүгээр ирэхгүй дээ нөгөө хавийн амтны. Анаад бод жоонгаа. Арт нухаал. Тэгэл 17. Нууцс чи энд дээр 17-оос. Миний 17-г нь авангуу. Дөрөв гараад. Миний ирэх хөдөлгөөн хийх болно яа. Манайс тай гой хөдөлгөөн шүү дээ. Тийм ч хаал зурагдахгүй юм байна. Аль хэдийн тийж ахгүй юугаа хийжсэн. Сэ тэр солонгос эмэгтэй тэр нөө бууц хөлчлээ шүү. Байхгүй. Бүгд байхгүй. Чи барь. Ийг байхгүй. Байхгүй. Бүр шим шим үгүй. Йоо, энэ яг нөө юу шиг санагдаад байгаа юм. Нэг юм жоохон нэг юм октод ээ гэжтэй нэг 6 танаас тайлгц октод ээ нэг тэр шиг. Баар байга барьцсан уу? Какаци нуруунда 800 жилийн туршид эрдэсцсэн бас дөрөв амир. Какаци нуруунда 800 жилийн турш эрдэсцсэн бас 17 амир.